Тэгээд сар дээр дотоод хөсгөө батлагтаа та хэд энэ дотоод сумынхаа хэмжээнд ямар ямар асуудлуудыг шийдвэр хийж байна. За бид нар одоо тэгэл энэ халуун ус гэж бас чухал юм байна. Манайх ширээс халуун усаар хөдөлдөг юм сон байгаа. Ер нь сөүлэн үеийн халуун ус саауд даа нэг халуун ус таарлаа гэсэн бодолтой байна. Тэгээд ирэх жил одоо сумын 40 жилийн ой тохиох гэж байгаа учраас сум орнот өнгө үзэмжийг сайжруулах бүтээн байгуулалтын ажрал бол ер нь нэлээд төсөн Монгол аяа гэсэн бодолтой. Одоо тэгээ сум аймгийн ойгоо хөдөллөө тэгээд энэ хүн амд хэрэгцээтэй эмнэлгийн тусламж үйлчилгээ үзүүлдэг машин тэрэг үйлчилгээгээ сайжруулахаар эхэлж л одоо илүү жоохон бүтээлч ажил хэрэгч хүн рүүгээ чиглэсэн асуудалтай анхаарах хэрэгтэй шүү дээ тэ 100 жилээ 50 жилээ тэмдэглэл байдаг хэдэн тэр хүмүүс тэмдэглэл байдаг гэтэл цаана сумынхан дарга машингүй эмнэлгийн машингүй эрүүл мэндийн үйлчилгээ дагалттай Тэгээ яалаа гэж одоо бид 100 жил тэмдэглэх вэ, хэдэн жил тэмдэглэх вэ гэдэг чинь ямар утга учиртай вэ гэдгээ хүртэл одоо шат шатанда бодолцчихээж одоо асуудлуудаа шийдэж тэмдэглэхгүй бол тэмдэглэхийн тулд тэмдэглэдэг байж болмооргүй. Энийг одоо бас аймаг орон нутгийн удирдлагууд маань нэлээс ойлгож байгаа. Мэдээж одоо аймаг сум үүсгэж байгуулагдсны түүхтэй тэмдэглэлгүй яг уу. А гэхдээ одоо бидний бодиттой амьдрал нөхцөл байдал амин тулсан асуудал юу байгаа вэ гэдгийг маш сайн тооцож хүндээ хурц үйлчлэх үйлчлэгээс эхлээд хүний амин нас аврах эмнэлгийн тусламж үйлчлэхэд хэрэг асуудлуудаа хүртэл шийдчихэд одоо байж байвал илүү тэр нь хэрэгтэй л болж таарна шүү дээ тэ энийг та хэд мань бас сайн тооцоороо маш олон сумдууд аймагуд одоо ойгоо тэмдэглэж байгаа тэгээд ой тэмдэглэх болохоор одоо бүгдээрээ сайхан хатар тийшээ гарчгүйгээд 5-10 төгрөг 100-100-аар нь тэр хүн цуглуулчдаг. Гэтэл ард нь нөгөө зовлон хэвээрээ байждаг. Тэгээд бид одоо ой тэмдэглэсний ач холбогдол гэж байхгүй болж байгаа шүү дээ. Сая одоо би бас Арангай аймагт хүртэл явахдаа энийг яриад явчих. Тэнд сум багна машингүй байхад одоо бид чинь аймгийн баяр наадам гэж одоо улсын баяр наадам шиг юмнууд л хийгээл байгаа. Хийгэж байгаа буруутгах байгаа юм байхгүй сайхан хийх нь зөв. Тэгээд саад асуудлуудаа давхар шийдэж явахгүй бол үлдцтэй юм л хийхгүй болохгүй шүү дээ.